эрүүл мэндийн яам үзүүлж байна. Хүүхэд өөрөө яах ч арга байхгүй амьсгалын замын халдвар туслаа. Одоо томуу төсөө өвтөн тусаад халуурлаа, ханиалгалаа, амьсгаадлаа. За энэ бол одоо туслаа. Энэ тохиолдолд тэгвэл цаашаа хүндрэхгүй өөрөөр хэлбэл хүндрэл нь юу юм? Гол хүндрэл нь ер нь бол гуурсан хоолой бөглөшөлд өрөвсөл дээр нь уушгины хатгалгаа, уушг цочмог гэмтэх хамшинж гэх мэтийн биднэрийнхаар бол нэгсэнд хатгаагаар хүндрээд амьсгалын дутагдал болно гэсэн үг. Тэгэхээр ийм юмд хүрэхгүй тул тэр хүүхдийн өөрийнх нь биеийн эсрэг үүсэл маш чухал байдаг. Тэгэхээр биеийн эсрэг үүсийг сайжруулахын тулд яахан гэдэг асуудал орж ирж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол ийм уугаад, тийм витамин уугаад энэ биеийн эсрэг үүсэл нь ингээд сайжирчна гэдэг асуудал бол хүүхдэд хэцүү. За манай багш нар бол хэлдэг нэг ой хүртэл хүүхдийн тархлаагаар бол оролдоод хэрэггүй гэж хэлдэг. Тэгэхээр тэрэн дээр бол тийм ийм хэрэггүй. Хамгийн гол нь юу юм? Нэгдүгээрт нь бол хооллолт. Тэгэхээр хооллолт гэж юу хэлээд байгаа юм гэвэл одоо хөхний насны хүүхдэд бол цэвэр эхийн сүгээр хооллох буюу эхийн сүүн дотор байгаа хүүхдийн биеийн эсрэг үүсийг сайжруулдаг бодис байгаа. Жишээлбэл төр хүрээнд дөнгөж ангир уурга гэл 2-3 тусал хар уурга байгаа. Энэ бол маш сайн биеийн эсрэг үүсэл сайжруулдаг бодистой. Тэгэхээр зэрэг энэ бодисыг дэлхийд дээр хийж чадахгүй байгаа учраас хөхний сүү орлуулагчийг рекламдахыг хориглодог. Энэ нь ч манай улсад хууль байдаг. Тийм учраас аль болохоор хөхний сүүгээрээ хооллох хэрэгтэй. Дараа нь 6 сартай сүүн цутан махан цутан гэдээ борог хоолнд оруулна. Энэ борог хоолнд оруулахдаа ээж нар ямар хоолнд оруулах юм гэж аюу их асуудаг. Тэгэхээр их хүүхдийн эрүүл мэндийн дэвтэр буюу ягаан дэвтэр гээд ээжүүд яриа сурцсан дэвтрийн 62, 63 гэх мэтлэнгийн 60 хэдтэй хуудасууд дээр бол яаж хоол хийх вэ? Хэдэн минут хийх вэ? Ямар зүйл орох вэ гэдэг нь бүр тодорхой бичээтэй байж байгаа. Тэгэхээр энэ хүүхдийн хооллолтын асуудал дээр онцгой анхаарна. Ер нь бол томхон шиг хүүхэд сургуулийн насны хүүхэд энэ төр ханиад хүрсэн тохиолдолд аль болохоор одоо шөлтөө хоол өгчөөл их зүгээр. Өөрөөр хэлбэл шингэн зүйл бол хүүхдэд маш чухал байдаг. Тэгэхээр одоо хооллолтын асуудал төр бол юун дээр хүүхэд өвдсөн байхад юу анхаарах хэрэгтэй гэхээр ганцхан дүрэн байдаг. Хүүхдийн өвчнөд цогц менежмент гэж манай улсын хэмжээнд баримталдаг одоо ийм менежмент буюу хөтөлбөр байдаг. Энэ дээр өвчтөе хүүхдэд өгдөг хоолыг өгдөг хэмжээгээр 24 цагт багтаан өг гэсэн ганцхан дүрэн байдаг. Тэгэхээр өвчтөе хүүхд өөрөө хоолоо идэхдээ дургүй байна. Тэгэхээр ямар хоол идэх ээж нь мэднэ, хэдэн миллилитрийг идэх ээж нь мэднэ. Тэгвэл яаж хөөхөөр тэр өгдөг хоолыг яг араас нь хүүхдэд дагаж явсаар агаал 24 цагт нь багтаагаал тэр орох ёстой 24 цагийн хоолыг л энэ бие рүү л оруулж өгөх хэрэгтэй. Нэг удаадаа идээд дуустдаг байсан бол 2-3 удаа хувааж идэх асуудал гарна. Хасаргаа энэ хэрэгтэй байна л гэсэн үг энэ дээр. За дараагийн дугаарт нь хүүхдэд бол ханиад хүрсэн хүүхдэд сайн шингэн уулгах хэрэгтэй. Шингэн уулгах нэхэр хуучин ямар хөө шингэн ууд эмээ хөчдөг дахиад нэг аяга шингэн уучдаг мэтийн ийм ирэх юм ээж нь мэдж байгаа. Тэр иннээсээ илүү шингэн уулгана. Шингэн гэж юу хэлэх вэ гэхээр ерөнхийдөө аль болохоор усан суурьтай усал уулгаад байна гэсэн үг. Жишээлх юм бол их өтгөн цай энэ төр уулгаад хэрэггүй. Бид нар бол маш өтгөн одоо давстай ус уучих юм бол бид нар хизээч амны цангаа гарахгүй штэ. Шингэн ус уух тусмал гарна. Тэгэхээр тэр шингэн ус бол өөрөөр хэлбэл гидсний ханаар судас руу ороод хүүхдийн тэр цэрийг хавхлах энэ төр мэтийн үйлчлэгээ үзүүлнэ гэсэн ийм ойлголттой байдаг. За дээр нь одоо биднээсээ анхаарах юм бол хүүхдийг самтуулах хэрэгтэй. Тэгэхээр одоо бол манай хүүхдүүд нь одоо хүүхдийн одоо жинхэнэ дархлаа унтах үед хүүхдийн дархлаа бол сайжирдаг. Дээр нь өсөлтийн даавруудаас ялгарч болно. Тэгэхээр зэрэг энэ үйл явц бол 21 цагаас эхлээд 21 цаг, 22 цаг, 23 цаг гэл хүүхдүүд унтчих хэвээр байхгүй юу? Тэгэхэд одоо жишээ нь оройны 24 цаг, шөнийн 1 цагт хүүхд нь унтаагүй телевизээр үзээ байж байгаа айл бас байна. Тэгэхээр хүүхдээ эрт унтвал хүүхдийг сайн амрааж авах хэрэгтэй. За эднэр дээр анхаарна. За дараа нь хэрвээ яахын аргагүй хүүхд нь үнэхээр өвчин тусаад эмчтэр очлоо. Эмчтэр очсны дараа миний хүүхд яг одоо хүндрээд байгаа юм болов уу, гайгүй байгаа юм болов уу гэдгийг ээж нь мэдмээр санагддаг. Тэр тохиолдолд бол анхаарах юм юу гэхээр хоёрхан зүйл дээр л анхаар. Хүүхдийн эмчнэрийн асуудаг зүйл байгаа. Халуураагүй байхдаа хоолндоо дургүй байна уу гэдэг нэг ийм асуулт байгаа. Халуураагүй байхдаа хоолндоо дургүй байна уу, халуураагүй байхдаа орчны сонирхолтой байна уу гэсэн хоёрхан зүйл дээр ээж нар анхаар. Жишээлх юм бол хүүхэд халуураагүй байхдаа хоолоо идэхгүй, халуураагүй байхдаа унжир намаа бол энэ муудаж байгаа хүүхэд, ер нь хүндрэх гэж байгаа хүүхэд гэсэн үг. Тэгэхээр
хүүхэд халуураагүй байхдаа хоолоо идэхгүй лээвэл буруу гэж шууд ойлгох хэрэгтэй. Халуурсан хүүхэд бол мэдээж хоолндоо дургу, унжгар номой байснаа халуун нь буураад ирэхээр тожгондлохгүйгээл хоолоо идээд явал бас учиртай. Дээр нь хүүхдийн өвчний цогц менежментэн дээр эргэж ирж эмчит үзүүл гэдэг хоногийг 2 хоног байсан амьсгалын замын өвчтөе хүүхдэд одоо 3 хоног болцсон. Тэгэхээр эмчит үзүүлээд 3 хоногийн дараа заавал буцаж өрхийнхаа эмч юм уу үзүүлсэн эмч дээрээ очиж үзүүлнэ. Дунд нь 3 хоногийн дотор хэрвээ хүндрүүл хизээ эргэж ирэхийг эмч нар зөвлөсөн байгаа. Тэр шинжүүдэд харж агаад эргэж үзүүлэх ёстой. Монгол улсын эрүүл мэндийн яам.